Сайн байцгаана уу? За, өчигдрийнхээ видеог үргэлжлүүлье. Би жилийн өмнөөс эхлээд ингээд тууштай алхаж, өглөө хүзүү нурууныхаа дасгалыг доктортой хийж эхэлсэн байдгийн. Одоо ингээд надад ямар өөрчлөлт гарсан бэ гэвэл энэ жилийн хугацаанд 5-6 кг жин хассан, хөлийн булчин нэмэгдэж, шүрмэс татах бараг одоо шүрмэс татах нь бараг болсон. Шөнө нуруу хөл өвдөөд босоод гэртээ алхдаг байсан бол бараг л одоо бүрэн мөсөн алга болсон. Одоо нойр сайжирч, эм бараг уухаан боллоо. За, хүзүүний өвчин багасаад, хүзүү маань урт болоод, өвчлөө нь багассан шиг санагдаж байгаа. Хувцас хунар маань ингээд томдоод байгаа нь бас мэдрэгдэж байгаа. За, над шиг ийм нуруу хүзүү нь өвддөг хүмүүс их байгаа байх. Та одоо битгий айгаараа, ингээд өөрийнхөө биеийг мэдрээд, өөрийнхөө хурдаар айжмаар ингээд эхлээрээ. Би ч бас нэг өдөр ингээд таягаа хаяад эрүүл хүмүүс шиг чөлөөтэй алхана гэдэгт итгэдэг. За, өчигдрийн одоо алхааны тухай энэ ингээ байлаа. Ингээд та нар эгч ах гэр бүлийнхэнтэйгээ хамт алхдаггүй. Тэгээд comment бичээд, сувг дагаад, тэгээд захиалгаа дарж, ингээд миний энэ сувг YouTube дээр ингээд захиалга дарж, ингээд like дарж өгөөрөө. Тэгээд дараагийн видео хүртэл баяртай.